За, part 8 да тавтай морил. Part 8 да тавтай морилцлоорой. Одоо бараг ингээд ингэж хэдэн минутаар явсаар байгаад бараг part 10-аас эхлэх байх дөө. Манай миний бөөгч цалинтай бөөгч. Манай эгч гунжийн бөөгчтэй болсон. <laughs> Аа, дөнжийн бөгч юм байна те. Дөнжийн бөгч. Тэгсэн. Шилэндээ харах уу? За, тэгье. Ногоон доторх шилээ харах уу? Энэ чинээс жуулчилж эсвэл ангийнхаа юм шиг аймар олон хүмүүс ирж шít. За, тэр яхаа. Бодвол одоо ангийн бараг сургуулийн хүүхдүүд бараг энэ том ангиуд сургуулаараа явж байгаа бах та тий. Тийшээгээ сургуулаараа чөлөөт цагаараа. Чөлөөт цаг чинь 10 минут болоод тэгээд 10 минутад энэчнээс сургууль руу очих юм байхгүй. Өнөөдөр чинь амралтын өдөр болохоор сургуулаараа эсвэл ангиараа хэдүүлээ ч явж болно штэ. Энэ одоо. Хэдүүлээ бурхан тэгж. Viva, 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 viva. Болохгүй штэ. Би ч гэсэн гэж эхлэх гэж. Хүши хүши. Юу шүши. За, манай хүндэж дуучин хардаа. Яа, хаахгүй. Би зүгээр тийшээ. Юм том юм хардаа. Зургаал литр юм байна. Тэгээд ийм гоё гадаа ийм гоё нартай байна. Нар руу харуулвал сте. Йоо, нар ийм том байна. Шувуу жиргээл. Хээ, гоё сайхан байна. Гурван энэ чинь баахан мөнгө байна. Миний мөнгөнөөс авчих уу? Яагаад? Бас л тэнтэй адилхан юм уу? Тэнд мөнгө байна. За за. За бойна капучино. Уа, бичлэг хийж байна. Сүүдэртэй газар хүртэл ийм тод байна. Тэгэхээр нар аймар байна гэсэн үг. Би энэ мөнгийг авлаа. Ганц 50 төгрөг. Юу вэ? Юу вэ гэж. Ганц 50 төгрөг ч гэсэн хүмүүс үнцэнтэй. Би ганц 50 төгрөгийн төлөө бүр үхэж шít. 50 төгрөг оллоо. Сая part 7 дээр гадаа арай л аймар нартай байна. Йой, нар би сая гэрлийн аймар ихсгэсэн юм аа. Сая гэрлийн аймар ихсгэсэн. Ээж, би цэвэрхэн мөнгө оллоо. 50 төгрөг, цэвэрхэн 50 төгрөг. Аа. Энэ Юунаас авсан? Ээж, мэ. За. Ганцхан хий. Уус наа чи ингээл ганцхан ингэж л гүйчихнэ. За. За ингээд дууссан шүү. Эгчийг хараарай. Царай гаруулаарай нэ. Хамгийн амар нь та хамгийн тод гэрэл цав цагаан юм шиг харагдаж байгаа шүү дээ. Би нөө гэрлээ хамгийн тод болгоцсон. Тэгээд таны царай цав цагаан бүх юм чинь цав цагаан харагдаж байна. Хараа хамгийн аргагүй болгосон чи бор арьстай чи мэдэгдэж байна. За за тоглосон юм аа. Бис ингэж яваад байсан байхгүй юу нэ? Let's go me go me go. Бис ингээд таны царайг харуулсан байхгүй юу наранд хамгийн юуг нь Чиний царай зүгээр л харагдаж байна. Миний царай зүгээр харагдаж байгаа. Нарыг сүүдэр хаасан болохоор нар гарч ирж байна. Али хагч. Одоо өгч. Аа яа. Бидний хэсгээрээ. За. Хэсгэхгүй бид бол багасгаад тэгэл. Зүг. Аа гоё шүү. За одоо яг одоо бол ийм шүү заяа. Ийм байгаа. Яг одоогоор бол ийм байгаа. Тэгээ би ийм болгосон гэж. Гэхдээ яг одоогоор чулуу болсон. Яг одоогоор ил ийм байгаа. Би ийм болгочлоо. За буцаага зүгээр болгочлоо. Чулуу бутарчлаа. Чулуу бутарчлаа. Тийм. Яаж? Энэ бүтэн байсан чи тал нь болчихлоо. Тийм энэ бол чулуу энэ алга болчихлоо. Би чулуу. Та тэгээд дээр нэг санаж байна наа дөрөвтэй илүү тавтай байхад хавар илүү 100 болж байхад нэг мөс олсон штэ. Тэрийг усан дүрээд нэг янз юм ярьсан штэ. Тэр санаж байна уу? Үгүй. Аа. Ямар улирал ямар ч байсан I am don't санах. I am not санах. Ээ та ой санамжаа алдсан. Санаартай. Би штэ би зөндөө олон санамж мэднэ. За Би зөндөө За ингээд part 8 дээр уулзъя. Баяр. Яадаг чинь part 8. Аа. За ингээд part 9 дээр уулзъя. Баяртай..